Дэлхийд би амьдарч байсан бол намайг тэд буруу номд гэх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам баг шиг хувцас өмсөөд айлайлаар хэсээ тамга гайгүй тэд хайж олно. Тэгээ барин дугуйнаас найжуухан номноход ийм юм байж болно гэж хэлээд хувцсыг байжуу. За, тэгэхээр намайг одоо а гэхээр аманэ яг чихэр бананы гоё амт байхгүй хамаагүй ичээд тэд байлгүй дээд залих юм бол rocket pay тэгэхээр энд мэдээж шалих. Дуудахгүй би улс төр дуудна. Бүкс бөр толгоогоороо бодохгүй бодно. Төмсгөр танилцахдаа баяраа хүмүүн зодог хөвсгөр мангас бодож хөөрдөг күнжил төмөрч өмсгөр хай нэг би хөл гар тарих тухай хай нэг би октодыг найрах тухай дуулт юм а би. Өнөөдөр хуучна чи баархангууд гэртээ чамайг шууд аваачи охин чихэн гэдгийг шууд утгаар нь ойлгодог. Эмгэнээс нь татаж чисэр байгаа нь ойлгодог. Гооцон байна би нийлэдэх аль үеийг хилээдэх хөлөө өшөө тэлээдэх миний нэрийг хэлээдэх. Сэхлэн баг биш соло хоёлаа болцоо гадагшлая. Өнөөдөр дүр солли, өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сэхлэн баг биш соло хоёлаа болцоо гадагшлая. Өнөөдөр дүр солли, өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Ичиг нүр нэлгэндээ надад тэр хэн бэ? Rocket бэ гэж цаашаа янзыг удаа цагаан их бэ? Байхгүй юм чинь хугалахаас айхгүй юм чинь эр хүндээ эм хүн дээр хэвтэх гэдэг хамгийн сайхан хэн үнтэй саналдагдах хүүэг үлдэгдэггээр эмэгтэйчүүд хоёрдугаарт эрэгтэй хүн татагддаг эрэгтэйчүүд секс бидэнд хэрэгтэй зүйл. Тэгэхээр одоо би чинь чухал зүйлийн тухай дуу энэ чи одоо хийж байна. Би бол шатаж зүйлэгддэггүй ширмэн нүртэй билетик тараан зөвхөн октодод тоглолтынхаа билетик тэд ганц тархитаас доод хоёр жижиг тархит.